Энэ сарын 19-ны өдрийн орой Монгол Ардын намд хандаж тус нам уриалга гаргасан. За тус уриалгад хоёр нам сонгуульд эвсэж орох асуудлыг яаран битгий шийдэж гисэн утга бүхий байжээ. За үүгээр нь бол эвсэх боломж байсан гэж тайлбарлаж байгаа юм. Одоо энэ дээр бол хэн эвсхийг хүсчээсэн хүсэхгүй байсан гэдэг нь бол яг үйл явдлын дэс дараалал хэн ямар шийдвэрийг хизээ яаж гаргасан бilé гэдгээс нь ахуулаад ойлгомжтой болсон баха гэж ингэж бодож байна. Тодорхойлбол Монгол Ардын нам анханасаа сонгуульд Монгол Ардын хувьд томтой эвсэж орох хүсэлгүй байсан гэдэг нь энэ үйл явдлуудаар батлагдлаа. Нэгэнт тохирсноор эвсээд явах замыг Монгол Ардын нам сонгохгүй байгаа бол шийдвэрийг нь хүндэтгэнэ гэж тайлбарлаж байна. Харин Монгол Ардын намын зүгээс өөр байр суурь илэрхийлж байгаа. Эхний тохироноос буцаж хүлээж авах боломжгүй шаардлагыг дараа нь тулгасан учраас эвсэг саналыг нь хүлэн аваагүй гэж тайлбарлсан. Эрхүү шинж чанарын эрүүл сар ухаанаар бодоход хүлээж авахын аргагүй боломж нөхцөл шаардлагууд гэж юм байна шүү дээ. Тийм л асуудал гарсан. Тэр нь бол анхны хоёр намаас байгуулагдсан ажлын хэсгүүдийн гар хөлийн үсгээ зураа тохирчихсан хоёр баг хуралдаа, одоо баг хурал багч болон өглөө тэднийх тийм нэртэй. Тэрэндээ оруулсан материалуудаас эрс өөр зүйлүүд яригдсан учраас тэрийг хүлээж авах боломжгүй үзүүлсэн манай нам шийдвэр гаргасан. Маргааш сонгуулийн ерөнхий хороонд Монгол Ардын хувьсгалт нам аль нэг намтай эвсэж сонгуульд оролцохгүй гэдгийг албан ёсоор мэдэгдэж хуулийн дагуу хугацаанд нь мөрийн хөтөлбөрөөр өргөн барихаар зэхэд байна. За энэ хоёр нам эвсэх хэсэг асуудалд бие биенийхээ харыг гайхсаар хуулийн хугацаа нь үүгээр дуусгар боллоо. Монгол Ардын хувьсгалт намын дарга энэ хоёр өөрийгөө сонгуульд нэр дэвших бүрэн эрхтэй гэж авлигатай тэмцэх газрын тайлбарыг эсэргүүцэж байгаагаа илэрхийлсэн. Яриад ах юм байхгүй би ялгүй. Уусаа дахин хэлэхэд бол 2009 оны өршөөлийн хуулиар надад хүчээр тулгаж хэрэгдүүлж өссөн 263 гэдэг зүйл өршөөлд хамрагдаад тэгээд өршөөлд хамрагдсан учраас бол тэрнээс үүсэг ямар нэгэн эрүүгийн хариуцлага эсвэл одоо ялтай ялгүй байдлын асуудал байхгүй ялгүй гэсэн үг. 2015 оны хуулиар надад бас хэрэгдүүлж тулгаж өссөн 153 гэдэг зүйл өөрөө хамрагдсан учраас бас тэрнтэй холбоотой ямар нэгэн ялтай байдал бол арилсан. Цэцийн дүгнэлтийн тухайд цэцийн дүгнэлт хоёр талтай гэж Монгол Ардын хувьсгалт нам дүгнэж байна. Сонгуулийн тухайд зарим зүйл заалт сонгуулийн хуультай зөрчилдөж байна гэсэн дүгнэлт гаргасан цэцийн гишүүд хэдхэн сарын өмнө үүнээсээ эсрэг шийдвэр гаргаж байсан. Тэгэхээр нэг байгууллага нэг асуудлаар хоёр өөр дүгнэлт гаргана гэдэг захиалгатай лоурын шинжтэй төрийн гимтэрэг төрийн эрхийг хууль бусаар хэн нэгэн улс төрийн хүчинд өгөх гэсэн угаагүй оролдлого гэж шүүмжилсэн юм.